3 минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж хөрөнгө оруулалт босгох бизнес найраа эхэлж байна. Энэ хэсэгт инновацид суурилсан байгальд ээлтэй шилдэг технологиг нэвтрүүлэгч Ecomine Systems-ийн залуус өөрсдийн бизнесээ танилцуулж хөрөнгө оруулалт хамтран ажиллах саналыг үзэгч та бүхэнд тавих болно. Гэхдээ тэдэнд ердөө л 3 минут байна. Амжилт хүсье, залуусаа. Сайн байцгаана уу, намайг Досон гэдэг, Ecomine Systems компани үүсгэн байгуулагч, гүйцэтгэх захирлаар нь ажилладаг. За, манай компани бол Америк Нэгдсэн Улсын Emissions Technology of Texas гэдэг компани бүтээгдэхүүн үйлчилгээг Монгол улсад оруулж ирээд 2 жил болж байгаа юм аа. За, энэхүү бүтээгдэхүүн үйлчилгээг Монгол улсад оруулж ирэх үндсэн шалтгаан бол нийт Улаанбаатар хотын хэмжээнд хөдөлгөөнд оролцож байгаа 675 мянган орчим машины 80% нь 10-аас дээш жилийн насжилттай байдаг. Автомашины насжилт өндөрсөхийн хэрээр яндангаас ялгарх орт фтаны нэгдэл нэмэгдэх үндсэн гол шалтгаан болдог юм аа. За, машин 1 минут нормалдахад бол ийм хэмжээний утааг бол яндангаас ялгарна гэдгийг нь бол эндээс та бүхэнд бас харагдаж байна. За, 10-аас дээш жилийн насжилттай машин бол нийт машины одоо 80%-ийг эзэлж байгаа. За, манай компани үндсэн одоо бүтээгдэхүүн үйлчилгээний давуу тал нь юу вэ гэхээр машины яндангаас ялгарч байгаа хорт утааны нэгдэл буюу нүүрстөрөгчийн дутуу эсэлийг мөн азотын эсэлийг 95% хүртэл бууруулж өгч байгаагаар онцлог байна. За, хэрхэн бууруулах вэ гэхээр энэ эконы хөдөлгүүрийн багтаамжаас хамаараад таван төрлөө сонголтоо хийнэ. Ажиллах зарчим нь бол маш энгийн. Бензин түш энэхүү эко төхөөрөмжийн дундуур дамжиж өнгөрөх төдийд бензиний найрлаганд байгаа нүүрс устөрөгчийн эмх замбраагүй байгаа молекулуудыг атомын түвшинд задалж өгснөөр хөдөлгүүр дотор бүрэн шаталт бий болно. Ингэснээр таны машины яндангаас ялгарч байгаа хорт утааны нэгдэл 95% хүртэл буурч мөн шатахууны зарцуулалт 30% хүртэл буурах юм аа. За, эдгээр хоёр давуу талуудаас гадна таны машины DPF фильтр, форсунк, аппаратур зэргүүдийг бол мотор зэргийг бол насжилтыг нь бол уртасгаж өгнө. Таны машины хөдөлгүүрийн эд ангид бол ямар нэгэн сөрөг нөлөөгүй гэдгийг та бүхэнд бас онцолж хэлэх нь зүйтэй. Эко төхөөрөмжийг сонгох үндсэн гурван шалтгаан байна. Нэгдүгüрт бол байгаль орчинд ээлтэй. Тэр нь юу гэхээр автомашины яндангаас ялгарч байгаа нүүрстөрөгчийн эсэл, азотын эсэл, хүхрийн хий зэргийг бол 95% хүртэл бууруулж өгч байгаа. Хоёрдугаарт бол санхүүгийн хэмнэлттэй. Энэ юу гэхээр шатахууны зарцуулалтыг 30% хүртэл бууруулж өгч байгаа гэдгийг онцолж хэлье. Гуравдугаарт нь бол инновацид суурилсан дэвшилтэт технологи болох патенттай бүтээгдэхүүн үйлчилгээ байгаа. За, энэ эко төхөөрөмжийг бол бүх төрлийн тээврийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, машин механизм, уул уурхайн хүнд таацын машин механизмуудад суурилуулж болдгоороо бас давуу талтай. За, өнгөрсөн 2 жилийн хугацаанд бид нар бол 500 нэр төрлийн 2000 орчим машинд эко төхөөрөмжийг суурилуулаад бодитоор үр дүнг нь харуулсан байгаа. За, эко төхөөрөмжийг суурилуулахад бол маш энгийн. Бензин хөдөлгүүртэй машинд боксер суурилуулах хугацаа 3-5 минут, дизель хөдөлгүүртэй машинд боксер суурилуулах хугацаа 10-аас 15 минутын хугацаанд огсоор суурилуулдаг. За, хаана суурилуулдаг вэ гэхээр бензиний фильтр болон дизелийн фильтрийн дараа ингээд эко төхөөрөмжийг суурилуулдаг. За, жишээлбэл одоо энэ эко төхөөрөмжийг суурилуулсан машинуудын зургийг та бүхэнд бас харуулж байна. За, манай компани зөвхөн Монгол улсдаа үйл ажиллагаа явуулахгүй дэлхийн бусад бүх улс орнууд дээр экосистемийн технологиг нэвтрүүлэхээр бол ажиллаж байгаа. Өнгөрсөн жилд бол манайх Казахстан улс, Латин Америк зэрэгд бол манай компани бүтээгдэхүүн үйлчилгээг албан ёсны эрхтэйгээр нэвтрүүлсэн байгаа. Цаашдаа бол бид нар бол бусад бүх улс орнууд дээр энэхүү технологиг нэвтрүүлэх зорилготой байгаа учраас бизнесийн хамтрагч хайж байгаа. Та бүхэн манай бид бүхэндээ хамтран ажиллахыг хүсэх юм бол Eco Mine Systems компани хамт олонтой холбогдоорой. Эцэст нь хэлэхэд эко төхөөрөмжийг жилийн дөрвөн улирал ашиглах боломжтой. Эко төхөөрөмжийг худалдаж авсан хүн болгон нэг сарын сэтгэл ханамжийн баталгаа өгж байгаа. Ямар нэгэн үр дүн гарахгүй байна гэж та үзсэн тохиолдолд эко төхөөрөмжийг буцаагаад төлбөрөө 100% буцааж авах боломжтой. Мөн үйлдвэрийн 5 жилийн баталгаа дагалдаж байгаа. 5 жилийн хугацаанд ямар нэгэн байдлаар эко төхөөрөмжид асуудал үүссэн тохиолдолд авсан эконы төрлөөр үнэ төлбөргөө сольж өгч байгаа. Бүтээгдэхүүний насжилтын хувьд бол 40 жилийн насжилттай, нэг удаа худалдаж авсан байхад дахин дахин худалдаад авах шаардлага бол байхгүй. Машин техникээ солих, зарах тохиолдолд бол хуучин машинаасаа салгаж аваад шинээр авсан машиндаа шилжүүлэн суулгаж болдгоороо онцлогтой. Досоондоо баярлалаа. Хэрвээ үзэгч та бүхэн байгальд ээлтэй шинэлэг технологиг улам илүү өргөжүүлэн хамтран ажиллахыг хүсвэл Rocket Mongolia хуудсаар зочлон бидэнтэй холбогдоорой.